За бүгдээрэнд нь эрүүл энх аз жаргал сайн сайхны хүсье энэ орой мэндийг хүргэе. За би өнөөдөр зориудаар Монгол үндэсний брэнд энэ Дээж гээд брэнд байд юм байна. Тэрний одоо таргийг энэ ч бас чихэргүүгээд хоёр байд юм байна. За би бол чихэргүүг хэрэгэлдэг. Манайхан бол чихэргүүг нь бол хольж хэрэгэлдэг шүү. Ингээ сайхан тарг өнөөдөр бас та нартай хамт харуулад ингээд таргаар мэдчилж байна. За ингээд 237 хүн болж байна. За ингээд хүмүүс намайг дандаа ингээд пив бариад байна. Пив сурталчлаад байгаа мó гэхээр би бас өнөөдөр Монголынхаа цагаан эдээ цуглууллаа. За хамгийн түрүүн одоо юу өгөөж ингээ мэддэг таньдгээр нэм өгөөж гэсэн ийм одоо өгөөжийн хаашаа ч минь одоо ийм нэг юуг авлаа. Зориудаар цагаан сартаа зориулж авч байгаа. Боо авчлаа өгөөжийн. За тэгээд ийм Дээж гээд компани байт юм байна. Тэрний ийм сайхан ааруул байт юм байна. За ийм ааруулыг авлаа. Энэ бас тарг байт юм. Манайхан хэрэглээд байт. Энэ ааруулын хэрэглэдэг. Би бас гадаадад байгаа хүүхдүүдтэй явуултыг. Тэгээд хамгийн гол нь одоо миний хэлэх гээд байгаа юм юу гэхээр бас миний лайв болгон дээр ямар нэгэн сургамж миний бас хэрэгтэй ард түмэндээ хэрэгтэй юм би бас хэлж явах ёстой гэж би боддیں۔ Тэгээд элдв янзын чихэр мэхэр бити хэрэглээрээ энэ жил цагаан сардаа цөмөөрөө надтай адилхнаар манай гэрийнхэнтэй адилхнаар Монголынхаа сайхан боовыг за тэгээд энэ сайхан одоо ааруулыг ингээд хэрэгжилж байгаараа. Цагаан сарынхаа одоо ширээг одоо манайх бол одоо ийм ааруулаараа Монголын сайхан ааруулаараа чимнэ. Манайх бол нэгч чихэр мэхэр элдв юм тавихгүй ингээ гэж бодож байгаа шүү. Одоо баахан ирээний юм хум цуглуулж энэ төр одоо бэлэг мэлэг өхөө бас одоо цөмөөрөө болчул яасан юм бэ? Монгол үндэснийхээ брэнд, Монгол үндэснийхээ одоо энэ сайхан Монголдо хийдэг бүтээгдэхүүнээр цөмөөрөө цагаан сараа тэмдэглэе гэж би хэлж जैन. За тэгээ энэ удаадаа би ингээд пив биш тарг ууж байгаа шүү. За ингээд би хүүхэд залуучуудаа одоо сайхан одоо сургамжтай миний амьдралд бол миний үр хүүхдэд тохиолдсон янз бүрийн зүйлсээс ярьж өгье гэж бодож байгаамаа. За тэгээд хүн болох багаасаа хүлэг болох унганаасаа гэдэг юм шүү. Хүн ер нь багаасаа л өөрөө хичээж зүтгэж сурж юм мэдж цагийг зөв өнгөрөөж үр дүнд хүрдэг юм шүү. Тэрний одоо нэг жишээ нь одоо миний бие юм байгаа юм шүү. Би бол багаасаа л их идэх зүтгэлтэй бүх юмыг сурах гэдэг цаг заваа хичээл номд зориулдаг, маш их ном одоо уншдаг, бүх юмдаа шамддаг, бүх юмдаа сайн хүүхэд байсан. Хатгалын 10 жилийг бол одоо би онц дүнтэй төгссөн. Тэгээ 1982 онд Мөрөн хотод конкурс өгсөн. Тэгээд конкурсын дараа бүх хүүхдүүдийг одоо Хөвсгөл аймгийн конкурст оролцсон хэдэн мянган хүүхэд байсан би мэдэхгүй. Тэр бүх хүүхдүүдийг ингээд дүнгээр нь жагсаасан. Тэгэхэд ах нь Хөвсгөл аймагтай хамгийн урд зогсож исэн юм шүү. Хамгийн түрүүн миний ард Хөвсгөл аймгийн бүх хүүхдүүд байсан. Миний урд юу байсан гэж? Миний урд агаар байсан. Тэ. Миний урд ямар ч хүүхэд байгаагүй. Би бол Хөвсгөл аймгийн 1982 оны конкурсын дараах одоо бүх хүүхдүүдийг зогсооход ах нь хамгийн урд зогссон юм шүү. Аймгийнхаа хамгийн урд шүү. Хөвсгөл аймгийн хамгийн шилдэг сурагч байгаад ингээд Германы бэлтгэлийг авсан. Миний араас миний хоёр дүү Германд ирж бас хоёулаа миний хоёр дүү онц сурсан аймгийн тэргүүний сурагчдын нэг байсан. Тэгээд бид гурав одоо ажилчин ангийн 3 хүүхэд Германд очиж гуруулаа сурж сургуулаа төгсөөд ирсэн. Энэ бол одоо Монгол улсад бас рекорд шүү. Хөдөөгийн бүр хотын ч биш шүү, бүр хотоос ч хүн байдгүй юм. Хөдөөгийн нэг айлын 3 хүүхэд гуруулаа Герман яваад гуруулаа сургууль төгсөөд ирнэ гэдэг бол энэ бол Монгол улсын хэмжээнд байхгүй одоо ийм рекорд гэж ах нь хэлмээр байна. Тэгээд би бүр нэг ярилцлагандаа хэлжсэн телевизээр нэг айлын 3 хүүхэд гуруулаа Герман яваад сургуулаа төгсөөд ирсэн.
Тийм байх юм бол би одоо унаж яваа жибэ бэлгэлье шууд өгье гэж. Ингэж өтөр би бас бардам ам дуурч ирсэн. За ингээд энэ бол миний юм аа, миний их юм. Би нэг ийм зүйл ярих гээд байна. Миний одоо том хүү Энрэ гэж байд юм уу? Тэгээ хүү маань Германда тийм сургууль сурж байгаад тэгээд Англи явсан юм. Тэгээд 11 настайдаа Англид очоод тэгээд Английн одоо төвд нь Лондон хотод тэр Holland Park School гэдэг манай элчингийнхний явдаг, хүүхдүүд явдаг тийм сургуульд орсон юм. Тэгээд сургуульд ороод нэг 3 жил болоод сургуулийнхаа хамгийн мундаг сурагч болсон. Тэгээ би бүр Англид нэг удаа очоод хүүгийнхаа сургууль дээр очисон чинь манай хүүгийн ингээд зураг тавигдсан байсан. Жил болгон 20 одоо хүүхдийн зураг тавьдаг. Манайх бол том сургууль. Ингээд таны хүү орсон гэд. Тэгээ би багшаас нь асуусан. Тэгээ одоо миний хүү чинь ийм онц сурдаг, ийм төвийн ийм улсын ийм сургуульд онц сурж байгаа юм чинь нөгөө Оксфорд, Кембриж, Imperial College энтергээд энэ сургуульд одоо орно үсттэй гэсэн чинь уучлаарай гүндалаагаа. Таны хүү манай сургуулийн тэргүүний онц сурлагатай хүүхэд мөн боловч манай сургуулиас тэр сургуулиудад ордгоо маа. Хичнээн онц сурсан. Тэр чинь хувийн сургуулиар дамжиж сурд юм аа гэж ингэж багш нь хэлсэн. Тэгээ би чинь хөө юу үлээ гэд тэгээд одоо хүүгээ хувийн сургуульд оруулах гэ. За миний хүү хувийн сургуулиудад шалгалт өгөөд чи онц сурдаг юм чинь чамааг одоо аав нь дэмжмээр байна гэд. Ингээ миний хүү Английн хувийн сургуулиудад шалгалт өгсөн чинь одоо бас манай охин маань бас шалгалт өгсөн давхар. Тэгсэн чинь дүүн шүү дээ. Тэгсэн чинь тэр хоёр маань хоёулаа Английн эхний 10-т ордог тийм одоо хоёр сургуульд одоо шалгарсан. Орохоор боллоо хувийн сургууль гэдэг. Тэр нь одоо жилийн юу вэ? 30-аад мянган доллар. Нэг хүүхэд нь 30-аад мянган долларын ийм одоо төлбөртөө. За тэгээд хүүхдүүдэд өгсөн чинь нөгөө хүүхдүүд маань ерөөсө надтай ярьдгүй, завгүй. Би өөр банд руугаа оцтаад яасан бэ миний хүү аав руугаа ярихгүй сар болчлоо шүү дээ чи утсаа авахгүй юм гэсэн чинь аава энэ тийм хүүхдүүд ч гэсэн амар хүүхдүүд байна аава. Ерөөсө энэ сургуульд Гонконгоос, Сингапураас, Сеулаас за тэгэл одоо Африкаас ингээл дэлхийн улс орон болгоны шилдэг хүүхдүүд бүр Европоос, Германаас хүртэл ирж ингэж сурдсан байна. Тэгээд надаас бүр ингэ тасарцсан байна ааваа эднэр чинь. Би эднэрийг одоо хөөж гүйцэх гэж маш их одоо зовж одоо маш их хичээлтэй байна ааваа. Тантай уцаар ярих зав байхгүй зүгээр ойлгоорой гэд. За сайн миний хүү тэгвэл аавтайгаа тэгвэл хаяа нэг ярьж миний хүү хичээлээ сайн хийгээд. За ингээ манай хүү чинь тэнд дөрөөсө 2 жил гаруй ерөөсө толгой өндийхгүй хичээлээ нүдээд. За тэр хүн маань тэгээд тэндээ бас нэлээд тэргүүний сурагч нь болоод тэгээд шалгалтаа өгөөд нөгөө Imperial College гэдэг Англид бол ерөнхийдөө эхний 1 2 3 за заримдаа 4-т ч орцсон явдаг. Ийм Imperial College гэдэг нь эзэн хааны коллеж гэж байгаа юм шүү. Лондоны төвд байдаг. Маш сайн. Ийм мундаг сургуульд миний хүү орсон. Би бол хүүгээрээ маш их бахархдаг. Тэгээд үнэхээр одоо маш их хөдөлмөр байд юм байна л шүү. Маш их өрсөлдөөн байд юм байна л. Тэгээд маш их мөнгө төлж тэр одоо Оксфорд, Кембриж, Imperial одоо Америк руу ярих юм бол одоо Стэнфорд, Харвард тийм юм тийм журмаар ордын байна лээ шүү. Түүнээс ч одоо ингээд Монголд сууж байгаа гинтхэн тийшээ очдог. Монголоос байж байгаад одоо ингээд хүмүүс очиж сурдаг мурдаг гэдэг энэ бол зүгээр хуулих сургалт шүү. Тэд нар чинь бас нөгөө бизнесийн байгууллага болохоор ингээд мөнгөө төлөөд нэг ийм курс мөрс авах одоо 1-2 жилийн нэг ийм сургалт юмд бол ингээд явуулаад авчдсан байх лээ шүү. Тийм болохоор одоо юу гэдгийг одоо манай элбэг дорж ерөнхийлөгч Харвард төгссөн гээл те. Тийм ярьдаг те. Миний хөхнөө төрдөг байхгүй юу? Тэгдэггүй байхгүй юу хөөе те. Харвард ч байна уу, Оксфорд, Кембриж байна уу те. Энэ Монголоос яваад ингээд очдөг энэ маш ховор тохиолдол байх л гэж би боддtiin. Ямар ч гэсэн би өөрийнхөө хүүгийн жишээн дээр бол миний хүү бол Imperial-ыг төгссөн.
Империалаа төгсөнгүүт нь Германы компаниуд ингээд захиалга өгөөл авцсан. Ерөөсөө манай хүү чинь биотехнологиор төгссөн. Тэгэнгүүт нь зүгээр ингээд сургуулаа төгсөөгүй байхад л тэгэл Германы компаниас ярилцлаганд оруулаад өндөр цалин амлаад аваа явчих юм байна. Одоо зүгээр миний гарыг харахгүй манай хүүхд бол тэгэл аваа те ажил ихтэй байна, цалин ихтэй байна, боллоо, байшин худалдаж авч जैन гэл ингээд хөдөлмөрөөрөө гоё ингээд миний хүү бол явж байгаа. За манай одоо охин маань нөгөө London School of Economics-д орсон. Тэгээ тэрийг уржин төгссөн. Бас Английн сургуулиуд захиалга өгөөл компаниуд захиалга өгөөл авцсан. LSE бол бас мундаг сургууль байхгүй юу? Ер нь эдийн засгийн талдаа бол үнэхээр одоо толгой цогтөг ийм сургууль да. За ингээд энэ бол одоо миний хоёр том хүүхэд маань ингээд сайхан ингээд сургуулиудад явсан тий. Аавынхаа одоо тэр хөлс цусаа гоожуулж хөлсөө гоожуулж олсон мөнгийг зүгээр өрөөгөө. За түүний дараа одоо миний бас нэг охин маань энд сургуульд байжгаад Английн сургууль руу бас хувийн сургууль руу явуулсан. Сүүлийн 2 ангитай миний охин хувийн сургуульд очсон. Тэгээ бас их өндөр одоо тэр жилийн $30,000 тийм хувийн сургуулийг тэндээ төгссөн 2 жил яваад яг ах эгч хоёрынхаа араас явсан. За тэгээд одоо Английн бас мундаг сургуульд орсон. Уучлаарай. Тэгээд бас одоо мундаг сургуульд орсон. Одоо ингээд төгсөх гэж байна. Би одоо заавал тэр сургууль мургуулийн нэрийг хэлээд бас яах вэ? Хүүхэд сургуулаа төгсөөдгөө. Ах эгч хоёр нь бол сургуулаа төгссөн, ажиллаа хийж байгаа болохоор хамаагүй би сургуулийн нэр усыг хэлчихлээ. Тэгээд би энд нэг л зүйлийг хэлэх гэж байгаа. Ерөөсөө энэ гадаадын тэр том Harvard байна уу, Cambridge байна уу, Oxford, Stanford, MIT юу ч байлаа гэсэн үнэхээр Монголоос бол сод авьяастай хүүхэд байвал бас сурнаа. Ер нь тэгээд сайн сургуулиудад их мөнгө төлж бүр багаас нь тэгж явуулж яж ордын байлээ шүү. Гэтэ манай Монгол бол тоо мо янз бүрийн юмар бас гайхамшигтай мундаг хүүхдүүд байдаг болохоор тэр чиглэлээрээ бас тийм сургуулиудад орчдөг байж магадгүй. За яг би залуучуудынхаа хүүхдүүдийнхээ зоригийг мохох гэсэн биш шүү. Энэ их үнэтэй сурж байж заавал тэнд ордог гэдэг зүгээр үннийг хэлж байгаа нэг. Тэгтээ бас гайгүй одоо юу гэдгийг эхний 20-30-д ордог тийм сургуулиуд бас байдаг байх уу. Тэр сургуулиудад монгол хүүхдүүд очиж сураад бас сайхан юм сураад ирдэг байх тий. Тэр бол бас муу сургуулиуд биш ээ, сайн сургуулиуд зөндөө бий. Миний сонссноор одоо Гонконгийн их сургуулиуд одоо бараг дэлхийд бол нэг 20 хавцаа явдаг гэж би хувьдаа сонссон шүү. Энэ бол бас том үзүүлэлт гэж би хувьдаа бодож байна зүгээр. Эхний нэг 5 дотор одоо Англи, Америкийн сургуулиуд байдаг байхгүй юу? Тэр сургуулиудад орно гэдэг бол үнэхээр өстой нэр одоо алаан байд юм байна лээ нөхдүүдээ тий. Тэгээ яг хөө би хүүхдүүд залуучуудад тэгж хэлмээр байна. Миний дүүнер тий. Зүгээр юмас сур. Сайн сур. Монголдоо ч сурсан болно. Би одоо Монголд хууль сурж байгаа хүүхдүүдэд хэлмээр байгаа. Хуулиа сайн сураач, сайн судлаач. За Монголд юу ч сурсан байсан тэр мэрэгжилдээ эзэн байгаа ч тий. Сайн ажиллаач тий. Сайхан компаниудад орж мэрэгжил мэдлэгийнхээ одоо үр шимийг үзэх ёстой байхгүй юу? Тий. Тэгэхээр хүнээс өөрөөс нь л хамааран шүү. Би яг нөгөө сая жаахан тийм одоо тэр хамгийн дээд түвшний дэлхийн түвшний юм ярьлаа. Энэ бол яг ах нь өөрөө дэлхийн түвшинд бодож сэтгэж байгаа болохоор тэгж ярьсан юм байхгүй юу? Бид бол Монголынхаа түвшинд, Азийнхаа түвшинд ярьж бас болно шүү дээ. Тийм учраас миний дүүнер тий ер нь альва юмд бол тий бити шантар, бити цагийг буруугаар тий үр ашиггүй ингэж хий дэмий битгий дороо эрг тий биеийн тамир спорт хий, бүжиг хийж сур тий юмаа сур, хэл сур, усанд сэлж сур, цаг л байвал юм сур, гадуур яв, найз нөхөдтэйгөө танилц, хүмүүстэй уулз, юм сонс, юм мэд, юм унш тий. Тэг би хэлсэн шүү дээ. Заяаны хань зам дээр байдаг гэж. Заяаны хань олъё гэж бодож байгаа бол гар, яв, хай зам дээр байж байгаа. Тэр чин гадаа байгаа гэсэн үг. За юу. Заяаны хань чин чамайг гуйгаад гэрт чин баг ирэхгүй л болов уу? Тий. Тийм учраас тэр гадаа байгаа гүнж, гадаа байгаа
тэр юугаа юу лээ? Нөгөө ханхуугаа олж ав. Гэртээ суугаад юу ч бүтээхгүй. Чиний тэр ханхуу, чиний тэр гүнж чинь биеийн тамирын талбай дээр байгаа, бүжгийн талбай дээр байгаа. Хаа нэг одоо юу гэдгийг олон хүн цугулсан газар нэг л газар явж байгаа тэрийг л чи олж ав. За нэг ийм сургаал айдлаа. За тэгээд энэ ааруул хүүхдүүдээ ааруул ид. Энэ монголчуудын хатуу ааруул идэхгүйгээс болоод шүдэн их буруу ургаж байгаа. Шүдэн муу болж байгаа. Тэ. Би тэрийг өөрийнхөө хүүхдүүд дээр ажигласан. Намайг дооройгаад мангар том шүдтэй хатуу. Биш нэг ааруул идсээр байгаа шүдэн бас арай гайгүй. Эднэр чинь ааруул идэхгүй болохоор шүдэн амандаа багтахгүй. Хичнээн төгрөгийн хүүхдүүдийн энэ мөрөө амандаа багтахгүй тэр том шүднүүдийг эмчлэх гэж өгөвдөө. Бараг нэг хүүхдийн шүдийг $10,000 ирэхэд 5 хүүхдийг $50,000 ах нь шүдэнд зарцуулсан шүү. Ааруул ид залуучуудаа хатуу ааруулыг мэрж яв хүүхдүүдийг багаас нь тэгээд энэ ирэх цагаан сарда өгөөжийнхөө боо одоо өөр юу гэдэг энэ дээж гээд энэ ийм гоё ийм ааруул байдаг юм байна. Энэ тараг байдаг юм байна. Энэ сайхан юмнуудаараа одоо цөмөрө цагаан сараа хий. Би одоо цагаан сараа эхлүүлчихлээ шүү. За ингээд өнөөдөр дээжийн тарагтаа өгөөжийн боовтой ийм байлаа. Бодвол одоо өгөөж компанийн өнөр хэн блээ захирлна? Төмөн гэрэл захирал мохирол одоо бас мэд мэдчмээр байна те найз нь танаа ямыг худалдаж авсан шүү. Энэ одоо аль компани мэдсэнгүү ямар ч гэсэн ингээ авчлаа одоо тэгээд тэр хүмүүс нь бас надад нэг ядахта баярлалаа гэд нэг мессеж ч болвол явуулчин биз те. Ер нь. За ингээ таргаар мэдлээ. Бүгдээр оройг сайхан өнгөрөөгөөрөө ах нь одоо улс төрийн талаар одоо ерөнхий сайдад хандаж хэлэхүүгээр лайв хийнэ. Миний дүүнэр нэг 20 минутын дараа найз нар минь ороод ирээрээ. 10 минутын дараа ч юм уу. Финиш.